Сайн байцгаана уу бинүүдээ? Сайн уцгаа. Сайн байна уу? Тэгэхээр би өчтөр клипийн анх удаа тоглож үзсэн. Тэгээ клипний ард юу болдог талаар таадтай хамт блог хийж явъя гэж бодоод тэгээ би өчтөр гол нь манай өглөө 8 гээд ирсэн байхыг байхад нь унцаар хагаад 10 гэж болсон болох. Би гэсэн чи Азуу өөрөө унтцсан. Тэгээд заваарч байна. За тэгээ бичлэгтээ тавтай морил. Тага видео л та. Сүнэ тах юм. Миний утсан. Би үсээ уулна гадагшаага эргүүлэх хэрэгтэй байсан. Гэтэ яг хоцорсон болохоор хичээд эргүүлээгүй л дээ. Гэтэ би юугаа авчирсан. Үснийхээ ямар нэг ямыг. Сайн байцгаана уу? За бодолцоо. Бодолцлоо. Ваа, smash smash. Fun shy. Аа. Аа. Бүгд бата. Зүрхний минь зурмуцыг минь чи хөдөлгөөд намайг Эхний дүрсээ амжилттай авсан боловч манай вүши залхуу болохоор машинда гівцээр хагаад нэг ч дүрсийг мань авч өгсөнгүй. Би гоё бичлэг харуулъя за. Орой тэгтээ ёо ёо. Манай хундаг бит хоёр одоо дөрөвдөг жилдээ нэзэлж байгаа. Тэ. Наа. Дөрөв тав штэ. Тэг бараг тав дахь жилдээ нэзэлж байгаа. За манай Азуу 10-аас 10 их унтамхай. Манай Азуу 10-аас 10 аа тэр Камеран. Тэр ард бас камер. Камеран. Энэ камер. Тэр камер ёо. What's up? What's up Beijing? What's up ээж? What's up? What's up? Ингээл Beijing би яг ингээд. За одоо ингээд ямар тач. Scene. First scene. Аа юу охин ийжнээс бичихгүй бол мэн чи болохгүй шүү дээ. За одоо ингээд дүрснийхаа жижиг сажиг юмнуудыг бол оруулж аваал байна. Йоо! Ямар амар юм бэ? Салхи амар дуурч дуурч байгаа хаа. Яг үндэ юу ч сонсогдохгүй байгаа хаа. Сонсож гин үү? Hello. Hello. Хүүж байгааг нь бич гинэ. Үлдээс илүү энэ хэр хамгийн хөөрхөн тэрийг гэмэт За болно шүү дээ. Ай, fine shit. За за ингэ. Сэв өгөөч чинь. Би ихтэй амьдралдаа хизээч капчик дотор үсээ илүүдээ сон гэж бодож явж байгаа. Анда. Орчлон холбоо ертөнц хоёр тийш ширхсэн ч охин минь чамайг чанга За би тэгэд нэг хайл завсарлаад одоо юм идэх гэж байна. Үши завгүй үши уцаар ирж байна. Үши хөрхөн минь үсээ ингэсэн. Хаа? Үсээ юм болгоцсон. Яатсан биш те? Ингээ доотлоо чи босгоцсон биш те? Тэгэхээр хөрхөн үсээ. Хизээ босгоч юу? Тэгээ сая капчик дотор. Энэ утсыг аа. Юм нь бол төөгөө сууж байна. Хундаг хайцсан бэ? Мэдгүй манай гол дөрөв. Манай гол дөрөв. Гол дур 0 орсон байна. Өнөөдөр анзаарсан бол би хувцас сая машинаас буухтаа суусан та нарт хэлээгүй мэн. 2 сая дэлгүүрийн дүрсээ авсан. бусдаас тэрийг гэмэт Манай хүн хулгай хийжсэн андаа дэлгүүрээс. Ха? Дэлгүүрээс хулгай хийжсэн үү? Хин. Чи. Би юу? Аа. Багада хийжсэн байдаг баха. Юу хийх үү? Аа тэгэл нөгөө жоохон хүүхд юм чинь чихрэл аав шүү. Амар салхитай юм өдөр бүр. Өдрөө шороо ороод. Хүү ээ хунтгаа. Яадаг стилээ энэ одоо. Халууцуулдаг стил. Халуун цулдаг халуун зуны стил. Ice cream. Аа. Ice mark. За, бид нар дараагийн location болох хаана вүлээ? Хороорогийн ертөнц рүү явах гэж байна. Хороорогийн ертөнц рүү очиод чи чи юм блэ? Люпи. Люпитэй уулзах гэж байна. Ганц удаа үнсээ давраад сэтгэл санаа минь хамгийн таруу байх та. Зогсоолын асуудал хэцүү юм дээ. Зогсоолын асуудал хамгийн Хоккейн ажиллах ган. Энэ Вүшигийн дуу. Миана яа YouTube дээр байгаа да. Одоо юугаа хөрч мөрчлээ. Болоор халтаал ингээд чуу. Тэгээ тэгээ. За, бид нэр дахиад юма хийгээд явж гин орой болсон байна. Вүши яах вүлээ андаа хэлээрэй. Одоо нөгөө кофе шоп орж жагаад манай хоёрын синийг авна. Тэгээд би тэрэн дээр нь одоо зөөгч болох байгаа. Азуугийн бичлэг дуусны дараа Азуу бараг өөрийнхөө бичлэгийг Орно штэ андаа. Орё. Кофе шоп ирсэн байна. За, авсан авсан. Яах гээд юм бэ? Ерөөсөө ийм баристагаас кофе амаргүй. Амар муу бариста байх шүү. Тэгээд дараагийн газар маань автобусын цуун. Одоо автобусны буудлын дээр автобус хүлээж байна. Тэгээд клип дууссан. Одоо харъя дөө. Автобусаар авъя дөө гэх. Харъя дөө. Хоёр давхар автобусын сууж үзлээ. Сая дараах уу? Сая болохоор биднээс бантан ийдсэн байгаа. Азуу бантан хийж өгсөн, гоёмттой бантан хийж өгсөн Азуудаа баярлаа. Шинэ гишүүнийг танилцуулаарай. Аа, за, манай багийн шинэ гишүүнийг бол Улс болд гэдэг байгаа. За, улс болд байна. Ингээд ер нь нэг дуусч чинь тэгээд ер нь ядарч гин үү? Ятарч байна. Хотлаа шүү. Онцож байгаас ирсэн. Кофений мөнгө өгсөн шүү дээ битээ бодлоо ингэж. Шимэрнэ гэж юу? За, сайн байцгаана уу. Тэгээд ингээд клип хийж явах үед уус их ядардаг байгаа. Тод гэрэлтэг өсгөөг уншлаа би. Аашаа. Хээ. За шээ. Чаач дуурайчаач. Аа, тийм нэг. Яг энэ хацар дээр нэг гацхан шиг юм ус байгаа. Гацхан шиг. Миний үсийг орхичээч. Сайн мөн арт түмээ. Үжиага гуталтайгаа шалан дээр яваа. Арч. So sorry. Арч. Арчихгүй арч. Би тийм арчаагүй юм биш. Эрэгтэй эмэгтэйнээс байдагт итгэдэг үү? Итгэл итгэдэг шүү дээ. Байдаг. Гэтэ нөгөө эмэгтэй найзаагаа юу яахгүй шүү дээ. Эмэгтэй гэж харахгүй, эрэгтэй гэж харна. Тэгж ч л байна. Тэгэхээс биш яг үнд бол байхгүй. Ямар ч гарч байгаа мэдэхгүй байна. Тэгээ тулгаад идэх хүний хамарлав. Өөрийгөө л боддог. Хүмүүсийг яаж гарна вэ? Хамаа. За, тэр яг хөө манайхаа хэрвээ энэ миний бичлэг дээр миний тэнэг хэсгийг оруулсан байх юм бол миний story-г үзээрэй зэ, би бүр яа та хэд баярлуулнаа. Ямар байлэр. За за, тэгээ like, share, subscribe энд энд бараг тавьчих дөө. Миний Instagram-ыг дагаарай. Бас дараагийн бичлэгээр юу үзмээр байгаагаа бас comment хэсэгт бичээд үлдээгээрэй. За, баяртай. Нэрээ клипийг үзмээр байвал доор link оруулсан байгаа шүү.